Өнөөдөр буюу 12 дугаар сарын 3-нд олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байгаа. Өөрөөр хэлбэл тухайн өдөр эрхэн хэрхэн зөрчигдөж байгаа талаар мөн түншлэн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо хиймэл эрхтний үйлдвэрлэл Монголд хэрхэн хөгжсөн талаарх мэдээллийг оруллаа. Хиймэл эрхтэн суулгахад өртөг өндөр дээрээс ихэвчлэн гадны улс орнуудад үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Энэ нь Монгол хүний дүр төрхтөө нийцхэн тун ховор байдаг байна. Манайд өнөөдөр протез хийдэг тоног төхөөрөмж нь хиймэл хөл, бүс, гар, гутал хийх хэмжээнд л яригддаг. Гэтэл 6 сарын өмнөөс хиймэл нүд хийх аргачлал нэвтэрчээ. Энэхүү хиймэл нүд нь өөрийн төрөлхийн нүдтэй адилхан байдгаараа хэрэглэгчдийг гайхашруулж байна. За, ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн бол ер нь тэгжэл онц тогтоогод байгаа болохоос яг үнэндээ бол хөгжлийн бэрхшээлтэй хүн бүхэн хийж чадахгүй ажил гэж байдгүй байхгүй юу? Хүний сургаад өгсөн мэрэгчл сурыг гэсэн чиглэлийн дэмжлэл төр засаг дэмжлэг өгөх юм бол бид бүгдөөс мэрэгчлэлтэн болгоод эрүү сар бол хүмүүстэй адилхан ажиллаа төгтлмөрөөд явах чадвартай. Энийг бол би өөрийнхөө биеэр 100% хүлээж зөвшөөрнө. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн 3 жилд нэг удаа өн төлбөргүй хиймэл эрхтэн хийлгэх эрхтэй байдаг. Энэ мөнгийг халамжийн данснаас гаргадаг, усад протезэн буюу хиймэл эрхтэн үйлдвэрлэлийн төрийн болон хувийн гэсэн хоёр газар үйл ажиллагаа явуулж байна. Дээрх үйлдвэрүүдэд хиймэл гар хөл зэргийг цахиалгаар үйлдвэрлэж худалдаанд гаргадаг байна. Харин үнэ өртгийн хувьд гадны улсыг бодвол хямд байдаг байна. Жишээлбэл гадны улс орнуудад хиймэл хөл гэхэд 30-аас 40 сая төгрөгийн үнэтэй байдаг бол манад үйлдвэрлэсэн хөл 5-аас 600 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагддаг байна. Гэхдээ чанарын хувьд гологддгоо гэдгийг үйлдвэрийн мэрэгчлэлтнүүд онцолж яасан юм а. Би эрхтний согц цэслийн хэрэгслүүдийг хийдэг. А яг нүд хийдэг үйлдвэр бол Монголд байхгүй. Монгол ер нь ийм сонсож байгаагүй бах. А гэхдээ энийг хийдэг үйлдвэр одоо байгуулагдаад одоо нэг 6 сар болж байна. Өнөөдрийн бодлоор одоо 25 хүн хийчихэд байж байна. А энэ 25 хүн нүд хийгээд одоо сэтгэл ханамж одоо өөрөө эргэтэн бүтэн болцсон юм шиг сайхан баярлаа талархлаад явж байгаа. А тэгээ энийг ам дамжаад энийг сонсоод манай энэ үйлдвэр дээр хүмүүс ирээд нүдээ хэлэх гэж байгаа хүмүүс байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгэм асуудал болгон авч үздэг, тэр хэмжээгээрээ эмзгэр төсөөлдөг болоод удаж байна. Тэгвэл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд энэ нь нийгмээс ангид болгоод байгаа нэг шалтгаан болж байна. Гэтэл зарим эрүүл бийтэй хүмүүсээс ч илүү хөдөлмөрлөх чадвартай тэднийг одоо хүртэл хүлэн зөвшөөрөхгүй байгаа юм аа.